За сүүлийн үед Монгол улсад болоод байгаа хамгийн дуйлантай сэдэв буюу хасгуудтай холбоотой асуудлаар та бүхэндээ өвөр Монголд байгаа одоо Монгол зан олондоо хандаж бас товч мэдээлэл өгье гэд. Ер нь энэ асуудал яагаад болчихв? Яагаад ийм улс орон даяар болсон ийм асар их дуйлан шугам болвоо гэдгийг та бүхэн маань энэхүү одоо миний яриас ойлгож авах болноо. За тэгэхээр 2026 оны 5 дугаар сард Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх Казахстан улс руу төрийн дээд хэмжээний айлчлал хийх үеэрээ Баян Улгийн аймагт консулын газар байгуулах асуудлыг тус улсын ерөнхийлөгчдөд тохиролцож хилцсэн юм байна лээ. Гэхдээ яг консул барих асуудлыг Монголд яг эцлэн одоо байгуулах асуудлыг Монгол улсын их хурл шийддэг тийм хуультай юм байна л да. Ингээд энэ бүрийн эрхийнхээ дагуу өөрт оногдсон эрхийнхээ дагуу улсын хурлын гишүүн Наран Туяа Наара одоо та бүхэн бол дуучин Наара, жүжигчин Наара гэдгээр илүү сайн мэдэх байх. За энэ хүн бол тодорхой асуултууд тавьсан. За энэ яагаад Баян Улгийн аймагт консул байгуулах гэдэг юм? Консул байгуулахын ач холбогдол нь юу юм? Ер нь яг тэр Баян Улгийд байгаа хүмүүс зориулж тийм консул байгуулах үнэхээр тийм эрэлт хэрэгцээ болтой юм байгаа мó? Энэ мэдээлэлээ өгөөч гэдэг одоо нээлттэй тийм асуултыг улсын хурлын гишүүн хүн чинь Монгол улсын төрийн бүх байгууллагаас хүссэн асуултаа асууж түүндээ хариулт авах хэрэгтэй тийм онцгой субъекттэй. Ингээд асуулт асуугаад ингээд тавьсан чинь үүнийхин төлөө олон зуун хасгууд одоо Наран Туяа Наара гишүүнийг маш аимшигтайгаар сүрдүүлж алан шудан тална гэж доромжилж ширээний хүүхэн, янхан хүүхэн, биеэ үнэлэгч за тэгэл одоо өнгөрсөн баларсан амьдрал бүх түүхийг нухаж доромжилж ноцож дайрсан байдаг юм аа. Тэгээ Монгол улсын их хурлын гишүүн хүн өөрт оногдсон бүрэн эрхийнхээ дагуу асуулт асуусныхаа төлөө нэг өгөр хасгуудад одоо ингэж доромжлуулна гэдэг чинь бол байж ашгүй асуудал шүү дээ. Тэгээ бүр алан тална гэж занал хийлгүүлэх нь бүрч ноцтой асуудал. За тиймээс Наран Туяа Наара гишүүн бол өөрийнхөө хувийнхаа одоо тэр Facebook хаягаараа тэр олон зуун мянга нагастай Facebook хаягаараа дамжуулан эсрэг тэмцдэг хийж эхэлсэн байт. Хүүе энэ хасгуудыг чи одоо энэ ямар учиртай юм бэ? Энэ яг юу хүмүүс юм? Ер нь яахаараа эднэр ингэж орж ирчээд одоо мах өгөөд манаахсдаггүй, өөх өгөөд өөрөмждөггүй юм хүмүүс бэлэг хүмүүс бий болцсон юм. Би гишүүн хүнийхээ хувьд асуулт асуусны төлөө яалаа гэж над руу эдэр бөөнөөрөө боргон дайрчих юм бэ гэдэг асуудлыг тавьсны дараа тэр нь Монгол орон даяар маш их хэмжээний дуйлан шууган болсон, маш олон хэмжээний хүмүүст хүнийг үзэж хэдэн саяараа үзэж шүүмжилж ингэж бөөн хэрүүл уруул болж эхэлсэн. За улмаар бол яг Монгол улсад байгаа жинхэнэ одоо үндэсний цүнх буюу одоо туваа одоо өөр чинь юу гэдэг вүлээ? Тийм Уран хай эднүс гэдэг одоо Баян Улгийн аймагт жинхэнэ олон мянган жилийн туршид одоо амьдарч нутгалж ирсэн жинхэнэ манай уугуул Монгол үндэстний маань нэгүүд нь жинхэнэ өөрийнхөө төрийн хоорондоо гадаадын хүн шиг байдаг юм байна. Гадаадд байгаагаас орд байдаг юм байна. Хизээч төрийн албанд ажиллах одоо боломж олцоо олддоггүй. Бизнес хийхээр одоо тэр хасаг одоо тэр татврын байцаагчаас ахуулаад гайлын байд татврынх нь дарамтлаад хааж боодог. Тэгээ үр хүүхдүүд нь монгол хэлээрээ сурах боломж байхгүй. Яг ийм асуудлуудаа тэд нар чинь дотор нь богшсон олон жил болж ирсэн юм аа Наран Туяа гишүүнд хэлээд улмаар энэ асуудал нь өндрөө авсан байдаг юм байна. За тэгэхээр энэ Баян Улгийд байгаад энэ хасгууд гэдэг яг ямар очиртай хүмүүс юм гэдэг бид нэр анх удаа тэднийг сонирхож одоо судалж үзлээ л дээ. Тэгээд түүхийн талаар маш олон ариун мэдлэгтэй ийм хүмүүс маань бас маш олон тооны рил контентыг оруулсан учраас бид нар л одоо ойлголттой болж байгаа хгүй энэ Баян Улгийн аймагт нэг 200 орчим мянган казак хасгууд байдаг юм байна. За тэгээ энэ хүмүүс яг ямар учиртай уг гарвал нь юу юм бэ гэсэн чинь 1950-аад оны үед одоо энэ бүгд найрамд хятад тусдулсан тухайн үеийнхэн бол чин гүрэнд болсон одоо тэр бодлогын улмаас хавчигдаж шахагдсан Шинжааны уугар одоо энэ Ховд аймагт хил залгаа байдаг Шинжаан уугарт байдаг хасгууд одоо оргон зайлж зүхтаад нүүдлээд Монгол руу орж ирсэн юм байна тодорхой хэмжээний хэсэг нь. Тэгээ орж ирээд ингээд нутаг орон гуйгаад бид нэр энэ чинь ингээд та нартай эвтэй найртай сайхан амьдрья. Инээ тэрэ гэдэг байжгаад нэг тодорхой хэсгэнд суурьсан цөөхөн өрх. За үүний дараа бол энэ 1900 он гараад одоо тухайн үед чинь дэлхийд дахин хятад улс Монгол улс бүгдээрээ л хямрлаа шүү дээ. Манж чин гүрэн ч гэсэн одоо олон зуун жил 220 жил ноёсон манж гүрэн ч гэсэн яг нурж унахад бэлэн болчихсон. Яг энэ идэгтэй цаг мөчийг ашиглаад Монгол улсын одоо хаан Богд хаан Жавзан хотогт бол Монгол улсыг бол туур тусгаар болсныг дэлхийд дахин зарлаад тусгаар улс болсныг зарласан байдаг юм аа.
За ингээд Богд хаан нэг тусгаар тогтнол зарлагтай зэрэгцээд энэ Шинжаан уйгуурт байдаг тэр хасгуудын толгойлогч нь Оспон гэдэг нөхөр бас өөрийнхөө тэр олон жил нутгаас нутаг дээр бас тусгаар тогтночё гэдэг асуудлаар ингээд санал тавиад ингээд явсан чинь тэр нь бол мэдээж шууд нухчин дарагдсан. Улмаар бол Оспон гэдэг тэр нөхөр өөрийнхөө тэр олон арган одоо өрхийгөө дагуулад ямар ч тэр зэвсэггүйгээр хутгнаас өөр зэвсэггүй, хувцснаас өөр өмчгүй нэг тийм хамууцсан илжгэнд одоо тэр байгаа ачаагаа ачаал гуйлгчлал Монгол руу зугтаж дүүрж орж ирсэн байдаг юм байл. За тэгт нь бол тэр хасгуудын тэр 5 толгойлогч нь бол Богд хаанд бол за казак биш шүү хасгууд. За бид нэр танай улсад дагаар орж байна. Танай улсын хууль журмыг бид нар чандлан дагаж танай улсын нэг бүрэлдэхүүн хэсэг нь болёо. Танай улсын чинь та бүхэн хаана нутаг зааж өгнө. Тэнд чинь бид нэр одоо ингээд та бүхэнтэйгээ ингээд одоо эвтэй найртайгаар он удаан жил үеийн үед амьдармаар байна гэж гуйж мөргөж ирсэн учраас Богд хаан бол за энэ Баян-Улгийн аймагт маань бол харьяа тардууд нь цөөхөн байна. Тэр нутаг маань жоохон ингээ эзэн хүн багтай байна. Тиймээс та нарт хэрчээ ингээ суурьш нутгаж амьдраа гэж газар зааж өгснөөр хасгууд орж ирсэн байдаг юм аа. За гисэн эдий боловч тэдний санаа зорилго нь бол одоо арай өөр байсан. Тусгаар тогтнох тийм санаа зорилготой байгаад исэн. За тэгээ буцаад энэ Шинжаан Маньян руугаа тэр нэг Оспон гэдэг нөхөрч урж хувиргаал очиж уулзаал хятадтай өгсөн хувилдаал. Тэгэл онцгийн хэмжээгээр хятадуудад шудуулаад нохоо шиг буцаал давхиж орж ирэл ингэ байж авах хугацаанд нь бол тухайн үед Монгол улсын 1940 онд ч тийм Монгол улсын маршал Хорлоогийн Чой басан гэдэг хүн Орос улс руу очоод тэр тухайн үеийн удирдагчнаас хахалтай чинь Сталинтай уулзаад за манай энэ баруун аймагт амьдардаг хэдэн хасгуудын маань ингээд хятад дээрлэхэд байна аачудаад байна. Тэдэнд маань хэдэн эрхийг одоо буу зэвсэг өгөөч, сум өгөөч гэд гуйсны дагуу бол нэг хэдэн мянган сум, хэдэн мянган буу, винтон өгсөн юм билий. Тэгээд түүнийг нь тоо 9 орн сайхан гардуулж өгөө. За та нар ингээд нутаг орноо хамгаалаад наанаа нэг өөрсдөө хамгаалах зэвсэгтэй байгаад ингээд амьдраа гэдгсэн чинь хар санаа өвөрсөн тэр бузар өмхийн хасаг Оспон яасан бэ гэхээр шууд Монгол руу, Монголын айл өрхүүд рүү тэр буу зэвсгээр нь дайрч ирээд баруун Монголын айл өрхүүдийг олноор нь шудсан байдаг. Ирчүүдийг нь бол нохоо шиг одоо буудаж алаад хүүхнүүдийг нь одоо хүснээ дур зоргоороо хүчнээл хүүхдүүдийг нь одоо гизийг нь хүүлж алж малж тийм одоо хүмүүн бусаар ёс бусаар авирлаж гэж одоо оодорсон байдаг юм лээ. Улмаар бол Монгол улс шорон торигдчихсэн Дандарбаатарыгаас хуллаад Оспон гэдэг нэг баруун аймаг төвийг одоо хулгайчиг очоод нухчин дараа гэж цэрэг зэвсэг өгөөд явуулсан. За ингээд Монголын талаас ингээд цэрэг зэвсэгтэй хүмүүс очоод нухчин дарахаар очиход бол Оспон буцаж зугатаасан хятад руугаа. Шинжаан руугаа. Тэгээ Шинжаандаа тэр одоо сүлдэнд баримтлагдаад хятадуудад цаашлуулад өгөр толгойг нь өмхөртөл шонд өгсөн түүхэн энэ юм байлээ. За тэгээд энэ Казахстан гэдэг улс байгаа даа шүү дээ. Энэ баруун талд байдаг, Монголын баруун талд байдаг. За энэ улсаас ирсэн хасгууд бол эдгээр огт биш. Шинжаан уйгур буюу ховдод байсан хүмүүс орж хасгуудын төлөөл байсныг бид нар ингэж сайн мэдсэн юм аа. За ингээ хасгууд Монголд он удаан жил амьдарсан. Он удаан ч гэжтэй нэг 50 60 жил амьдарсан. 60 70 жил амьдарсан юм. Ингээ амьдарч байгаа хугацаанд усан чинь монголчууд бол эвтэй найртай байсан. Тэр үед Монголын төрч чанга байсан, хянт ч өндөр байсан. Ингээд амьдарч итэл 1990 онд ардчил шинжилэл гэдэг юм Монголд гарч ирсэн. За улмаар бол Казахстан улс 1992 онд зөвлөлт холбоот улсыг задрахад бол тусгаар тогтлоо зарлаж бие даасан улс болсон. За тэгэхэд олон жилийн турш монголчуудтай нөгөө эвтэй найртай амьдарч байсан хасгууд чинь гинтхэн зангаа хувиргаад бид нэр одоо Казахстан руугаа явлаа. Танай муу лалрын улсад чинь бид нэр одоо амьдарч чадахгүй. Та нарыг төвчжсэндээ бид нэр одоо гутж яах гэж хэлээд тэр гэр орноо шатаахын шатаагаад Монгол төгрөгийг одоо ингэж урж вагоныхоо цанхоор чулуудаал та нар л хизээч ирэхгүй түүмэ гэж одоо салаавчиг бол хаяад явсан улс юм билээ л дээ. Тэгээ Казахстанда ингээд бүүнөрөө хэдэн мянгаараа дахиад очсон чинь нөгөө хэд нь хүлээж аваагүй. Юу та нар Монголоос ирсэн өмгийн хасгууд та нар бидэртээ нэг яг хэл соёл нэг байж болох ч та нар бол бидний нэг бүлэгдэхүүн байгаагүй гэж хэлээд тэдэрт одоо ажиллаж өгөхгүй амьдралын үүдэн татахгүй ингэж маш их харж авчихсан учраас нөгөө хэд чинь гид амаа барьсан хүүшээ бид нар Монголд бол өстой үнэхээр ирчүүдтэй аз жаргалтай идэх хоолтой өмсөх хувцас сайхан амьдарч байсан шүү дээ. Тэгээд нутаг нэгтнүүдийг ингээд зориод ирсэн чинь эдгээр чинь бид нар хүн гэж хүлээж авдаггүй юм байна шүү дээ. Гэт тэд нар хийсэн үйлдэлтэй маш их гимшээд Монгол улс руу буцаад 30 эдэн мянган хүн босож ирье уучлаарай гэдээ уучлалт хүсэхэд нь бол тухайн үеийн ерөнхийлөгч нь одоо хэн байсан? Очир отох байсан болоо да.
хүлээж аваад буцааж оруулсан юм билээ. Энэ бол бидний том алдаа байжээ. Яагаад алдаа байж вэ гэдэг нь чинь одоо ч гэсэн эдний өмхий одоо хар санаа нь үргэлжийн мөхөд байгаа гэдэг нь одоо харагдаж байгаа хгүй саяны үйл явдлуудаас. За тэгээ энэ удаагийнхаа яриг энэ хүрээд өндөрлөе. За үүнээс цааш үргэлжлүүлсэн процессыг нөлөх юм бол дараагийнхаа одоо удаагийн контент өргөж өгнө.